Манайх намайг нэг танихгүй YouTuber гэж бодож байгаа юм би дөнгөж. Эзэнээс нэг YouTuber байгаа маа. Тэгээд бичлэгээр дэлхийн хамгийн анхны эможи. Сонсоод үзээрэй. Дэлхийн хамгийн анхны эможи юу вэ? Эможи гэхээр бидний өдөр тутамдаа чат эсвэл пост зэргийг бичихдээ эвлэдэг, сэтгэл хөдлөлөө илэрхийлдэг тэмдэглэгээ юм. Энэ тэмдэглэгээг хамгийн анх 1982 оны 9 сарын 19-нд 11 цаг 44 минутанд 41 жилийн өмнө Америкийн Скотт Фолман гэх профессор хэрэглэж үүсгэсэн бөгөөд анх эможи хэрэглэх болсон шалтгаан нь интернетээр хүмүүстэй харьцахад тухайн үед бидний мэдэх эможи гэж та нараас та нар энийг мэдэх байх. Надад бол энэ байх. Та нар энэ мэдэх нь доор коммент хийгээрэй. Бас надад энэ байгаа тоглол тоглол километр 81 оны 81 оны талаар судлах болно. Хамгийн сүүлийн бичлэг энэ биш хамгийн сүүлийн бичлэг гэсэн байсан. Чихээ ойртуулж сонсоорой. Хэн нь алуурчин бэ? Энд харагдаж байгаа Энэ чи бас хайлт гэж Энэхүү таавар бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувийг л зүг барилтыг болж чаддаг. Энэхүү зургийг болон ойроор чухал сайтар нарийн ажиглаад сэжүүрээ олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол B болно. Бидний харж байгаачлан түүний тоглоомон дунд буу байгааг анзаарч байна. Тэгэхээр тэр бол жинхэнэ алуурчин. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой бичлэгүүдийг өдөр болгон үзэхийг Та сонс харсан уу сонссон уу? За, дараагийн бичлэгээр уулзъя..